Шинэ бүтээн байгуулалт дунд хугацааны зорилттой хөтөлбөрийн хүрээнд Хөвсгөл аймгийн Төв Мөрөн хотоос тариалан сум хүртэлх 79 км хатуу хурцлалтай замын шав тавилаа. Хөвсгөл аймгийн Төвийг нийслэлтэй хатуу хурцлалтай замаар холбох ажил хоёр талаас зэрэг явахаар болж байна. Тодорхойлбол Булганы Унтаас Мөрөн хүртэл 88 км замын ажил явж байгаа та зэрэгцээд Мөрөн хотоос тариалан сум хүртэл 79 км замын ажил үүгээр эхэлж байна. Замын ажлыг санхүүжүүлэгч нь Хөвсгөлийн банк. Хөвсгөлийн банкны хувьд дэдвүтцийн салбарт хөрөнгө оруулж байгаа анхны тохиолдол энэ болж байна. Бүтээн байгуулалтын салбарт голлог хөрөнгө оруулагч байхаар байгуулагдсан Хөвсгөлийн банк ийнхүү хөрөнгө оруулалтынхаа гараан дээр ирлээ. За энэ удаад мөрөн тариалан чиглэлийн замд 37 тэрбум орчим төгрөгийн санхүүжилт хийж байна. За үүгээрээ Хөвсгөлийн банк хөшөөгөө хөдөлж байна гэдгийг харуулж байгаа юм. Харин нэгэнт хөдөлсөн галт тэргэндээ хурд өгч зогсохгүй байх нь чухал байгаа юм аа. Хөвсгөлийн банкны хөрөнгө оруулах дараагийн ажил төсөл хөтөлбөрүүд олон байна. Тухайлбал орон сууцны 6% хүүтэй зээлийн санд 50 тэрбум төгрөгийн санхүүжилт хийхээр болсон. За мөн жижиг дунд үйлдвэрүүд дэмжих төсөлтч бид хөрөнгө оруулахаар бэлтгэл ажиллаа хангаад байгаа юм а. Энэ хүрээнд мөн 50 тэрбум төгрөгийн санхүүжилт хийгдэнэ. Төмөр зам барих төсөлтч бас 400 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө босгож санхүүжилт хийхээр ажил эд өрнөж байна. 2014 он гэхэд бүх аймгийн төвийг нийслэлтэй холбосон автозамын сүлжээтэй болно гэсэн зорилт засгийн газрын өмнө байгаа. За энэ ажлын явц ч мөрөн тариалан чиглэлийн замын ажлаар өрнөж байгаа гэж хэлж болох юм а. Одоогор 9 аймгийн төв нь бол засвар замтай холбогдсон, 6 аймгийн төв нь бол засвар замынхын ажлын аймгийн төвөөс эхлээд 30-90% явж байгаа. Хөвсгөл, Уус, Завхан, Өмнөгов, Скватер, Дорногсын 6 аймгаас бол зэрэг аймгийн төвөөс нь замын асуудлыг нь бол шийдвэрлэх. За энэ хүрээндээ бол 560 орчим км авц замыг 240 гаруй тэрбум төгрөгөөр бол шийдвэрлэхээр болсон. Санхүүжилтийн асуудлыг нь бол Хөвсгөлийн банкар бол гаргахаар ингэж бол шийдвэрлсэн байгаа. Мөрөн тариалан чиглэлийн хатуу хурцлалтай замын ажлын гүйцэтгэгчээр бүгдэн найрамдах хятад улсын HKB компани ажиллахаар тендерт шалгарсан. Харин манай улсын түүхэнд анх удаа Монгол компани энд зөвлөхөөр ажиллана. Хязгааргүй хөдөлгөөн компани мөрөн тариалангийн чиглэлийн замын ажлыг хугацаанд нь чанарын өндөр түвшинд хүлээлгэ өгөхөд гүйцэтгэгч хятадын талын компани хяналт тавьж зөвлөхөөр ажиллах юм. Захиалагч бол өөрөө төрийн байгууллага тэнд хүмүүсүүдийг хүмүүсийн энд дэж өөрөө барилгаа ямар явуулж байгаа гэдгийг бол хянаж чадахгүй шүү дээ. Тийм учраас одоо дараа 9 инженертэй тэгээ бүхлөт мэрэгжлийн баг ажиллаж хяналт яг ажлынхаа барилгаа ажлын эхнээс эхлээ дуусталт хийдэг. Мөрөн тариалан чиглэлийн 79 км хатуу хурцтай замыг ирэх оны 10 дугаар сард замын өр барилга байгуулалтын яамд хүлээлгэ өгөх учиртай гүйцэтгэгч хятадын HKB компани хувьд техник технологи ажиллах хүчин хангалттай байгаа учраас замаа хугацаанаас нь өмнө барьж дуусгах боломжтой гэлээ.